тийм заваартаад байсан. Энэ нөхөр заваартуулаад байсан. Бид нар дэлгүүрт ороод ирсэн. Hi guys. Өдрийн мэнд. За, бичлэг маань одоо ингээ эхэлж байна. Өнөөдөр бид гурав гадуур явах жоох ажилтай. Тэгээд одоо цаг 11 болж байна. Тэгээд урд зүүн бороо орсон. Өнөөдөр гоё 20 градус гэдэг чинь тийм ч амар халуун биш. Хүйтэн ч биш. Яг гоё гадуур явахад таарсан өдөр байна. Тэгээд гэс нүүр амаа будаад хуцнараа өмсчөөд уулзъя. За, бэлэн болчлоо. За, одоо бүгдээрээ хамтдаа гарцгаая. За. Гараад ирлээ. За, бүгдээрээ хамтдаа цай. За, бид нар дэлгүүрт ороод ирсэн. Хунаалаа. Ой, хаа хурж яваа миний охин? Хаана хагур дэмий тэнж яваа? Тэгээ дэмий тэнээд явж байвал сайхан байна уу чамд? За. За, гадуур явах ажлаа амжуулчлаа. Одоо харнаа. Гомар лумтжээ. Харагдчихэв. Жог энэ ингэж. Чаавчтай. Ядарсан. Гадуур яваад ядарсан. За, их таах уу? Заарцгаая. За, ямаа амжуулсан. Одоо ямартай ч гэлүүгээ орцгоё. За, одоо гоо марлыг унтж байгаа дээр нь цагаан уучаад тасглаа хийцгээе. Тасглаа их чинь. Тэгээд би дэглэн барьж ирснээс хойш яг одоогийн байдлаар бол 3 ил хассан байгаа. Тэгээд ямар дасгал хөдөлгөөн хийж байгаа талаараа бас та бүхтэй хуваалцсан гэж амласан. Тэгээд одоо дасгалаа хийх чинь аа. За, миний хувьд болохоор ийм дасгал хийдэг. Nike-ийн In Training гэдэг аппликейшнийг ашигладаг. Think about maintaining control as you За, яж гараа. first Oh. up dynamic Эхлэх гээд байна. Эхлэх чинь. За, энийг үзэн түр унтраач. Тэгээ энэ болохоор за тэгээ өөртөө тохирсныгаа сонгоно. Бүтэн биеийг одоо нөгөө халаах юм уу? Эсвэл өглөөний дасгал юм уу? Нэг бас эсвэл нөгөө sex pack хөгжүүлэх гэж байгаа юм уу? Эсвэл кардио юм уу? Эсвэл одоо хит одоо нөгөө хүчтэй хатуу одоо тийм дасгал хийх гэж байгаа юм уу? Зөөлөн дасгал хийх юм уу? Гэх мэтлэн ингээд сонголтууд байгаа. Тэгээ энэ дээрээсээ ингээд сонгоод Сая нөө юу яасан? Бум dance workout хийсэн. Бүжиглэн одоо бүжиглэнгээ дасгал хийнэ гэсэн үг байхгүй юу? Одоо болохоор би Chloe Ting гэдэг нэг охин байдаг. Тэгээ тэрний дасгалуудаас нь хийх чинь. Abs and 2 week гэдэг 2-7 хоногийн хугацаанд эзнийхээ булчин багасна. Тэгээд энэ дасгалыг хийх чинь аа. Хөөс. Миний хөөс ер нь их гардггүй. Гэхдээ одоо дасгал хийхээр амар гарч байгаа. За энэ болохоор ингээд хоёр янзаар хийж болдог. Арай ингээд сайн одоо нөгөө дасгалаа гүйцэтгэж чадахгүй хэрвээ биеинд чинь хэрвээ хэцүү байх юм бол арай жоохон хэлбэрхнаар нь хийж болдог. За тэгээ хамтдаа дасгалаа хийцгээе. Энэ яг ээжтэйгээ дасгал хийх юм уу? Оюутан нэг юм агуулсан байж таа. Гоморлаа. Гоморлаа. Ингэж болохгүй шүү дээ. Ээж нь дасгал хийж явах чинь. Хм? Тэр тэр тэр. Тэр тэр тэр. Болохгүй шүү дээ чи. Oh my goodness. Хөө чааж байгаа. Хм? Би нэг авлаа шүү тэгээд байвал. Энэ линзийн заваартаад байсан энэ нөхөр заваартуулаад байсан юм байна шүү дээ. Тийш тааран түрүү. Яагаад миний камерыг оролдоод яагаад миний камерыг хөдөлгөөд байгаа юм бэ? Хм? Болж байгаа юм уу? Өөхөө хөхөө. Өөхөө. Өөхөө. Йоо ёо. Чи намайг дутаа штэ. Ямар ч юмслаа гэдээ дуусчлаа. Тэгээд эхэндээ бол амар хэцүү. Бүр хөөс. Хөөс мөс бүр амар. Тэгээд эхэндээ бол амар хэцүү ерөөсөө хийж чадахгүй байгаа. Одоо явандаа магадгүй 3-4 хоногийн дараа ч юм уу өдөр болгон хийгээд байх юм бол явандаа сайжрах байх гэж бодож байгаа. Өө. Өө. Хүй. Сайн уу? Сайн уу миний охин? Сайн уу миний охин? Аа чи хааж байгаа. За энэ би болохоор ингээд цаган дээрээсээ өөрийгөө ингээд хинаад явцдаг. За цаган дээр ч нэг их бас харагддгүй маа. Тэгээд угаасаа гар утастай iPhone-ы гар утастай хүмүүс болгон дээр юм activity гэдэг аппликейшн байгаа. Энэ аппликейшн руугаа ороод за өөрийгөө өнөөдөр хэр хөдөлгөөн хийсэн байна гэдгийг хянах боломжтой. Одоо жишээл ногоон болохоор ингээд дасгал одоо 30-аас одоо жишээлбэл 23 минутын дасгал хөдөлгөөн хийсэн байна гэсэн үг. Тэгээд цэнхэр нь болохоор алхах. Тэгээ өнөөдрийн байдлаар би 6748 алхам буюу 5.2 км алхсан байна гэсэн үг. Тэгээд энийг болохоор бас ингээ он сар өдрөөр нь бас харчиж болдог. Сүүлийн 3 хоног юм харчсан дасгалаа хийж байгаа. Тэгээд хагасаа өдөр, бүтэнсээ өдөр. За тэгээ өнөөдрийн байдлаар юм байна. Тэгээд ингээд өөрийгөө хянаад явах боломжтой. За өнөөдөр би ихээ орж ийм юм авсан. Юм. Энэ дотор юу ч хийж болно. Гэхдээ би энэ дээгүүр ингээ хөглөрөөд байгаа юмудаа бүгд нь янзлая гэж бодоод тэгээ ийм жижигхнийг нь бас аваад тэгээд бас ийм томыг нь бас авсан. За тэгээ янзлцсныхаа дараа харуулнаа. Цараа. За янзлчихлаа. байцгаана уу? Өглөөний мэнд. За өнөөдөр бид гурав гоо марлын 10 сарынх нь үзлэгт нь хамрагдах гад үзлэгт нь оруулах гад хамжиг явж байна. Нэмлэг явж байна. За бид хэд үзлэгтээ ороод гараад ирлээ. Үсээ гараад ирлээ. Нэмлэг нь юм гоё. Вау. Миний охин юу хийж байгаа? Ээж охин юу хийж байгаа? М? За өнөөдөр хамтлагтай хамт байсанд маш баярлалаа. Тэгээд хэрвээ тань миний бичлэг таалагдсан бол лайк дараарай, subscribe хийгээ битгий мартаарай. Миний Facebook болон Instagram хуудасууд энд гарах болно. Тэгээд та намайг дагаарай. Баяртай. Дараагийн хамтлагаар уулзцаая. Halfway through. Гүй. Шэнэ. Гомад мөн үү? Хм? Энэ яг ч юм. Юу чи болохгүй шүү дээ миний охин. Ээж ээж гэж байгаа миний охин. Үу тэр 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 ямар урт гартай юм бэ? Аа. Кака. Кака. Хөөе босоод ирсэн. Вау! Өөрөө босоод ирсэн. Анх удаа босоод ирсэн. Вау, баяр хүргэе.